Удахгүй хүүтэрч гал алгааны өдрүүд эхлэн зовдоо ашиглаагүй яндан фишингээ засч янзлаагүй улмаас угаартаж амнасаа алдах эрсдэл нэмэгддэг. За өнгөрсөн жилүүдийн гашуун туршлагач би. За энэ бол энгийн хэлнэ. За дээр нь хувь хүний асуудал мэт боловч за бүгд эрүүл мэндэ хамгаалан яндан хөөлөх ажилд цаг зарцуулахыг орчны бохирдол бууруулах үндэсний хорооноос сануулж байгаа юм а. За сургалт заавар зөвлөгөөч нийслэлийн дүүргүүдэд хэрэгжиж эхэлсэн байна. Ямангаа хөлийн айны хүрээнд 400 яндан хөөлөгч бэлтгэхээр тавталгаа төрш компани ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар өнгөрсөн онд сургалтанд хамрагдсан 100 гаруй яндан хөөлөгч ажиллаж айлурхуудад заавар зөвлөмж өгөх яндангаа хөөлөх боломжгүй буюу хүн бүлгүй өндөр настай хэвтрийн бага насны хүүхдүүдэд зэрэг айлын яндан хөөлж байгаа юм а. 200 хүүхдүүдэнд нэг зөвлөгч яхаар тооцсон байна. Баянзүрх салбарт шинээр ажиллаж байгаа хүмүүс заавчлахаа өгөх сургалтыг зохион байгууллаа. Сургалтанд хамрагдагсад яндангийн худаг ямар охос шалтгаалж яндангаа хаанаас нь эхэлж хөөлөх, хаана нь нүх гаргаж хөөг авах, яндангийн хуучин хэвэнд нь оруулах өрлөгийг хэрхэн хийх зэргийг сургалтаар танилцууллаа. Эзэн ингээд сургалтанд нэр хүрч яа суучлаа. Тэг боломж. Одоо л ингээд яндан хөөл явагд бол танд бол Тэгээ бас нэг хүн мэрэгчлэн хүн дагаж явах юм байл л да. Сайн сайн явж байгаа нь сайн сураал тэгэл. Ер нь бол тэгэл нэ айлын байшин янз бүрийн өндөр янз бүрийн л байшин байгаа тэгээ тэндэр гарах тал аюулгүй байдал хангах нь гол тий. Тэгэл дараачин тэгэл айлд хаха тэр сайхан цэвэрхэн орчны сайхан бохирдлохгүй сайхан цэвэрхэн цэвэрлэх хэрэгтэй. Сайн зааж өглөө. Тэр яннынхаа ажид бол тэгэл нэг босоо. Тэгээ наанаа бол тэгэл нэг хэвтэй гээл. Тэр байдлаар л ерөнхийдөө ялах гэстэй. За гол нь бол одоо энд бид нар одоо бэлдсэн юм ханам бишингийн заврыг одоо хийсэн байна. Зориулж тэгэхээр энэний олоо дотор одоо худгийн тоо, холимог удаг, босоо удаг, хөвтөө удаг, яаж одоо тэр хөвлөх одоо нүхийг яаж гаргах уу? Яндангаа одоо хөвлөх одоо дистрал нь ямар байх уу? Гэх мэтлээ одоо сургалтыг одоо өгч байна. За энэ зарлагдсанаас хойш боيو сонгийн хугацаанд 5-7 төрш компани утсанд 3000 гаруй дуудлага иржээ. Эдгээрээс 500 гаруй дуудлагад айл өрхөд очиж яндангийн хөөлөх үйлчилгээг үзүүлжээ. Айл өрхөд мань яндангийн хөөлөх нь бас тухайн айл өрхөө өөрийнх нь асуудал тийм ээ. Гэхдээ энэ дээр бол бас төр зөхийн анхаарал хандуулахгүй бол иргэдийн хайхрамжгүй байдал зам зарим бас яндангаа хөөлөх бүл чадлаггүй айлсууд тийм ээ. Тэгээд цаг завнаас хавуулаад ингээд асуудал байгаа учраас энэ яндангаа хөөлийн айныг хэрэгжүүлж иргэдийг одоо угарын юм болцохгүй эрсдлээс эрүүл мэндийн одоо эрсдэлт орхоос тийм цаашлаад бас болцохгүй бусад эрсдэлт орхоос сэргийлж энэ айныг бол явуулж байгаагаараа онцлогтой. Хамгийн гол нь зорилго маань бол Яндан хөөлөгчд айл өрхүүдээр багаараа буюу хоёулаа хамт явах юм а. Тодорхойлбол эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг нэг баг болгон гаргах юм а. Эрэгтэй нь айлын байшин дээр гарч яндан хөөлөх бол эмэгтэй нь дээрээс унсан хөг хамх доор гаргасан нөхөгийг эргэж бүглэх буюу тоос уурж шаварддаж хэвийн байдалд оруулах ажлыг хийх нэ. Яндан хөөлөх ажилд орох эмэгтэйчүүдэд барилгын засал чимэглэл хийдэг байх шаардлага тавьж сонгов авчээ.